Байна уу? Аа, байна. Саман уу, отгомж эмэгтэй ярэ? Аа, би. За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аа, за, баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа, за. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад Түмэн Дэмбэрлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, манай радиогоор дамжуулаад илгээсэн мэдчилгээг нь танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон хүнийг баярлуулсан энэхүү гайхалтай өдрийн мэндий гэж хамдаа өргөж байна. Чимээ наад чаргал инээд баяслаар үргэлж дүүрэн гэвээрээ. Үнэхээр гайхалтай, үзэсгэлэнтэй, мундаг бүсгүй шүү. Чамайгаа уурлуулж гомдоосонд үнэхээр их уучлаарай. Өргөжлөх амьдрал чинь урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгээ. Амьдралдаа хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. Дуучин анхан айлууны дуулсан төрсөн өдөр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, тэгэхэд хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За. Хоолоос нь хонгорам рүү чамдан би. Төсөм өдрийн хабууны хүргээ. Хайр дуу хабуун үсэлтэр. Матхин аргагүй дурсан жүдэ. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхэн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж инээ дээрэ чимж баарай. Бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ үргэлж босгоно өндөр амжилт руу тэмүүлж баарай. Чимэн үнэхээр гайхалтай мундаг эмэгтэй шүү. Чамайгаа уурлуулж гомдоосонд үнэхээр их уучлаарай. Төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. Түмэн Дэмбэрлээс отгон чимэгдээ илгээсэн мэдчилгээгээ дөнгөцэй хүргэлээ. За, отгон чимэгэн утсан татарчглаа хамтдаа эргээ залгаад үзье. Аа, байна. За, дөнгөс хойлоо мэдчилгээгээ хүлэн аван сонслоо. Яг одоо Түмэн Дэмбэрлээ хандаж хэлэх үү гэдэг танд байгаа болоо. За, тэгэлгүй яах вэ? Отгон чимэгдээ бас энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн, ажил нь өргөлж өөс хөдөлөөр дүүрэн байгаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. За, баярлалаа.
баярлалаа. За.